Ерөнхий ивээн тэтгэгч Итгэл түгээн Богд банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plum. Хамтран ажиллагч Amaze Design. Сайн уу? Volume Plus үзүүлж байна. Дими reality юм шиг шоунд тавтай морилно. За, тэгэхээр зүгээр сууж байхаар жаахан дими юм ярих уу, яах вэ? Яг одоо үүнийг үзээ сууж байгаа чамд юу хамгийн дими санагддаг вэ? Найзуудын хооронд юу дими вэ? Хосуудын хооронд юу дими байдаг вэ? Орон дотор юу дими вэ? Охин найрахад юу дими байдаг вэ? За, тэр ч бүү хэл, секс хийхэд юу дими байдаг вэ? За, тэгээ баахан л дими юм чалччихлаа. Өнөөдрийн эхний дугаараа тухлан сууж таалан болгоцгооно. За, сайн. Ой, за, ингэж шууд эхэлчих байгаа юм. Энэ бол Уранзаяа. Аль отгон хүүхэд. Хэрсүү гэж жигтэйхэн дуулна, бүжиглэн, хөтлөн, хөдлөн, хөдөлгөөний дутагдлаас ганц хол хүн чинь энэ жинхэнэ энэ хүүхэн гэж байгаа. Гэрт орж ийм, гадаа гарч ир гэдэг шиг бараг л барилгачин, балиачин, бартендер, барын амд гараа хийхээс буцахгүй галзуу залуу халуун насныхаа гал дөлөөр бадарч яваа нэгэн. Жоохон юм байж бас бүхэл бүтэн телевиз удирдаад яваад байгаа юм даа. Түүний насан дээр залуус телевиз удирдах биш, гэртээ телевизийн удирдлагаараа суваг солиод сууж идэх сурагтай. За, тэрээр 1 2 3 4 5 6 7 ажил бүр зэрэг хийдэг гэж байгаа. За, хэн мэдлээ, ямар ч байсан Уранзаяа бол хэрсүү үхэн, хэрсүү үхэн. За, би энэ ямар ч байсан 10 хоног амьдрах гээд ирсэн байгаа. Тэгээд багийнхан болохоор надтай хамт нэг хүн амьдруулна гэсэн. Тэгээд яг ямар хүн ирэхийг сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан хурхирдаггүй байгаасай гэж найдъя. Тэгээд ямар ч байсан энд ирсэн чинь жоохон эвгүй байна. Айгүй олон жил яг нэг газар удаан байсан болохоор яг энд ирсэн чинь жоохон айх маягтай ч юм уу, орчин солилтод жоохон дасахгүй л байна. За, Дэмий нэртэй reality show. Үе алтака чи на фокус аваач тий. Инстаграмд танихгүй хүнтэй амьдарч үзэж vlog хийвэл яах вэ гэсэн story хийсэн чинь манайхан ажил хэрэг болгоод тэгээ reality show хийхээр болсон. Тэгээд энэ байранд 10 хоног байрлаад шоугаа хийнэ. Тэгээд үнэхээр танихгүй хүнтэй амьдрах нь уу, таньдаг хүнтэй амьдруулах нь уу? Тэрийг би бол сайн мэдэхгүй байна. Тэгээд ямар ч байсан ямар ч хүнээс яах вэ нэг аятайхан царайтай өндөр танартай тийм хурхирдаггүй л гэдэг байгаа ш. Миний гол тавих шаардлага хурхирдаггүй л байвал айгүй эвтэй юм. Хурхирдаггүй ч гэсэн шивэртэй байвал яах вэ? А, шивэртэй байвал бас хэцүү те. Тийм, шивэргүй өндөр танаргүй л байвал их зүгээр те. Тэгээ бас нэг юм тогоо шанаганы хэрүүл хийгээд иддэг тийм хүн байдал. Тийм хүн битгий байгаасай. Тэгсэн чинь бүр тийм хүн ирээд ирэхгүй. За, юу ах вэ? Тэгэл 10 хоног юм чи. За, ингээд миний хамт амьдрах хүн. Дахиад фокус. Чинь нэлээн сөртэй шиг их ууртай нөхөр ах юм чи. Яагаад ка юм бол би чи өмнө нэг эхний ярилцлаганд айгуу сахал ус захиалсан чинь бүр за сахлаач яг бүр өсгүй. За, би нэжтэй ундаараа дараа нь үзэлээ. Яагаад үзэл юм бэ? Чи байсан юм мэдэхгүй. Ар Монголд алдартай хэд хэдэн хөтлөгч нар байдаг гиндэ. За, тэдний нэг нь Кай гэж байгаа. Гэхдээ Кайн бусдаас ялгаатай нэг тал нь тэрээр хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилладаг. Тодруулбал мань хүн Асуулт Плюс гэх алдартай нэвтрүүлэгтээ оролцогч нарыг оруулах гэж хүн амьтны араас гүйнэ, хүлэг морь аятай харайна, үсрэнэ, дэвцэн, давна, уунаа, хаяа бүр уйлан дуулан тэгээд болохгүй бол бүр барилдаж даваад нэвтрүүлэгтээ оруулдаг хөдөлгөөнтэй нөхрөө. Түүний хэлийг бөөрөнхий бөөрөнхий гээд л хүмүүс яриад байдیں۔ Гэхдээ мэдэхгүй би лав дүрвэлжин хэлтэй хүн л ухаараагүй. Кайн жинхэнэ нэрийг бараг Кай гэдэг ч байж магадгүй маа. За, тэгээд тэрээр яг л хичээх юм бол эр үсгийг үнэндээ хэлж чаддаг нөхөр байлаа шүү. Юу амар Чи юу гэж байна? Би наваа гэж. Сайн уу? Сайн байцгаана уу? Яа. Юу болдог? Захиралтайгаа хамт амьдарна гэсэн чинь сонин байна. Би гэртээ харимаар байна. Гэртээ харимаар байна тий. Би жинхэнэ гэртээ харимаар байна. Яагаад? Зүгээр л энэ чинь ингээд жижигхэн газар байна. Би нөө хувцас унаа авчираагүй, зөвхөн өөрийнхөө орон дээр л гоё унтдаг. Тэгээ би бас амар хөрхөрдөг. Тэгээ би бас амар хөрхөрдөг. Хурхирдаггүй л гэдэг байгаа ш. Миний гол тавих шаардлага хурхирдаггүй л байвал. Хурхирдаггүй л байвал. Үгүй хамт амьдрах хүн ингээл аймар танихгүй бай. Юу хамт амьдрах хүн юу яриад байгаа? Чи хамт амьдрах юм уу? Тийм. Надад аймар хөөрхөн охин. Харин тийм надад аймар гоё танихгүй залуу юм болоо гэсэн чи. Гоё залуу зүүнэлтэй гэхдээ. Зүгээр л хэлээгүй аваад ирсэн. Зүгээр нэг 10 хоног хамт нэг хүмүүстэй байна. Тэгээд энэ юм reality show байх болно гэж хэлсэн надад. Тэгээ намайг дагуулаа авчирсан чинь маа захирал байсан. Би чамтай байхгүй би явлаа. Каяг бол найзын хувиар одоо бид нар ч бас ядаж байхад хамт ажилладаг. Тэр хувиар мэднэ. Тэрнээс яг хамт амьдрахдаа хорхирт юм уу, хорхирдгүй юм уу, идэж уусан юм аа, цэвэрлдэг юм уу, цэвэрлэдэггүй юм уу? тэрийг нь бол сайн мэддэг. Шүү энэ хараа хоёулаа юм юм болж. Яг үгүй энэтэй нөгөө арын багийнхан үнэхээр итгэлтэй нөө үнэхээр бид ингээд хамт амьдруулна гэдэгт итгэлтэй. Чиний малгай ижил ямар хөөрхөн болсон болохоор. Чи ямар муухай. Би бас муухай штэ. Тэр 10 хоног энэ хүртэл мэдэхгүй. Чи юу авчрав? Солихоос маш. Тэгэл надад бас байгаа л юм хавцтай зүгээр. Тэр энэ гэхдээ бас баруун хувцастай болохоор жоохон яаж магадгүй те нэг хүн харагдаж магадгүй. Зүгээр хамаагүй. Хоолнд асуудалгүй хийчих юм бол. Аа? Надад тийм юм шүү. Наа хоол мол хийж. Би нас хоол хийж сайн хийдэг асуугаад би тэ өмнө л өстө хоол сайн хийж чадсан. Тэгэхээр чамайг сайн хийдэг. Би бас нэг хоол сайн хийнэ гэж бодоогүй ирсэн юм аа. Гэхдээ би ер нь энэ чи бараг битүү 10 хоног шоу хэлж ирсэн л дээ уг нь. Юу их вэ одоо? Гэхдээ одоо тэгэл мэдэхгүй байна яг үүндээ одоо яах юм бэ? Ямар ч байсан дэмий хийсэн. Дэмий шүү дээ. Дэмий л юм хийх л ах л та ер нь. Тэгж л бодож. Тоос мөн хүнс. Үгүй энэ арын албанаас та нар ер нь юу хоосон байна. Тийм байна. Хоосон байна. Энэ доор моор дэлгүүр байсан шүү дээ. Тэгээд өөрөө идэх юм. Хоосон байгаа юм чи яах юм би чинь. Би бол намайг бол наа энд ирэхэд нэг хоол хүнс бэлтгэж бол хэлээгүй. Хүнс хүнсээ цуглуулаад ингээд сайхан хүн шиг ингээд байж болдгоо юм уу чи одоо? Би чам тэгэл сайхан байгаа юмараа ингээл цай цүү. Байгаа юм чи цай юм уу? Хоол мол хийж чадахгүй шүү. Зааш. Чи тэгээ ер нь юу хийж чадах вэ? Энэ тэгэл яг өөрийнхөө зүгээр л тайван бай гэсэн биз дээ би тэгээд. За. Зүгээр л тайван баймаар. Би чамайг тайван байх. Тайван байхгүй шүү. Би чамайг тайван байхгүй. Би яасан юм? Тэр тэр л чинь би яасан гэж. Ямар аймар юм хүн бэ? Хүү та нар нээрээ итгэлтэй л. Сэтгэл хангалуун болоо биш. Би уг нь нэг эхний ярилцлагатай айгүй гоё юм сахал ус хацрын хонхорхоо өтгөн усыг зэхсэн чинь. Тэр гурав чинь гурвуулаа үр залуу. Кай ороод ирлээ. Сахаланд өрч толгойд нь ч ус алга. Гэтэ яах вэ яг уу дараа нь үзээд намайг өөр алгах. Аа? Үгүй ааш сайтай байгаа яах вэ? Би чиний сайхан шиг би яах вэ гэдэг шиг. Би бас муухай штэ. За. За тэгээд юу асан өнөөдөр Дэмий дэмий л юм хийн штэ. Тэгээд уйлна, дуулна, бүжин, жүжин, наргин, цэнгэн, уун, идэн. За тэгээд дээрэс нь зочин ирнэ, тоглоно, шийтгүүлнэ, шийтгэн ер нь юу ч хийсэн яах те. Тэгээд явж. За тийм байл үүдээ өгшөө. За сайн уу? Оо ёо ёо. Зээ өдрийн сайныг гүнжиг хүлээж цагийн сайныг саатан хүлээж гаргаж буй реалити юм шиг шоуны маань эхний зочин бол Хант түмэн буюу Comedy Lab-ын тэргүүн комедиан залуухан юм шиг хэрнээ Хөгшин ах маань оролцож байгааг дуулгахад таатай байна. За Хануу ах маань элэглэн, элэгдэн, эргэлдэн, эрүү аман салтал инээлгэн ёстой л нэг элдэвтэй золиг байгаа юм да. Хануу ахын дотны хүмүүс нэг л юмнаас айдаг гэсэн. Тэр нь юу вэ гэвэл түүний машинд цуг сууж явхаас 5 настай балчраас ахуулаад төрийн дээдүүд хүртэл айдаг гэсэн. Цуу яриа манай мэдээллийн албанд ирсэн. Яагаад гэвэл та нар түүний өдөр болгон хийдэг Instagram story-наас харна үзээ. Манай хамгийн хамгийн дорсон бүхий л хамаг оролцогч нар хамгийн чалчаа хамгийн чиртэй хоолойтойгоор Ханууг нэрлэсэн. Яагаад гэвэл та нар хамгийн хамгийн-ийг үзээд үзээрэй. За ингээд түүний оролцсон дугаараар уулзаж цайлъя да хэдүүлээ. Ёо ёо юу вэ? Байж эхлээ гараа. Чи яа маск явж байгаа вэ? Юу кэр вэ влог бичээд байгаа юм. Мань нэг юм аа. Орхон яах Ороочтой битгий маглаатай. Мангал. За юу руу орчих доо баахан камер мамертэй. Өө тэгэл ороод ирсэн чинь reality юм хийж юм гээл. Би шууд бичээл. Тэгэл монтаж монтаж хийхгүй аймар бичээл. Тэр ритм ерөөсөө зогсохгүй аймар хичээл. Манай энд байгаа. Биш биш шүү. Манай авч малгай өгч баярлаа. Ямар хөөрхөн үс мүстэй болсон. За нааш. Хуцаа тэл. Байж. Шалаа маань угаачихсан байгаа. Гар мараа угаач. Гар мараа угаад жоохон танилцсан ойлоо гоё. Идэх юм байгаа юм уу? Идэх юм байгаа юм уу? Хоосон бай. Тийм бай. Хоосон бай. Илүү гоё. Чи яг юу юм? Илүү гоё дотносын хоёулаа. Влог юм уу? Юу юм? Хамтдаа би бас ярилцъя гэж боддог байсан юм. Бид хоёр чинь ингээд яг хуу нэгнийгаа мэддэг гэдэг нэг close нь байж мад тэгснээ нь ерөөсөө яг ингэж суугаад яг олон талаа өсөлж ирсэн байгаагүй. Хаа энэ тийм таахаараа сайн нөхөд өнгөрчдөг. Тэгээ өмнө нас нөгөө нэг чимээгүй номын сан дээр байхдаас нэг жоохон юм гоё гоё юм найзууд болж чадахгүй нэг юм хоёрын хооронд нэг юм харилцаатай байгаа гэсэн. Болоо. Үү ээ хадагтай пэ. Тийм ээ. Энэ бол reality show. За байж. Яг юу болоод байгаа юм? Эхлээд юмаа ярьчих тэгээ бол идэхөө. Мэн гэсэн байхгүй гэж. Хоёр үерхэж мөрхөж. бид хоёр үерхэж мөрхөж. Өөй. Гараа Чи хүү Худлаа яах гэдэг 0-0-ийн хаалга туршиж үздэг юм уу? Үдээ гараа угаая гэж ороод энэ надаа хүн байж ирэхгүй. Чи тэр шалдан байж байгаа сайн. Би чамайг энэ дээр за тэр яг уу. Яг гараа гараа угаач. Тэгээд ороод нааш. Энэ маскгүй юм уу? Камер нүү чи ингэ шууд явж байгаа юм уу? Явж шууд явж. Тэгвэл хийж ярих юм анхаарах юм байна тийм үү? Зүгээр хамаагүй чи тийм ээ. Намайг нэг хутгалах гээд байгаа юм. Зоо зүгээр ёо. Йоо, би чичээс бол баларх юм шүү. Чи одоо хүмүүс авчирна гэж мэж хэлдэг юм аймар дураар яваа. Би одоо энэ нүцгэн ингээ визчээл яа чи. Угаасаа хоёулаа байгаа юм чинь. Үнийг үстэй зүгээр шинэ гоё хүн авчиж байгаа юм ярилгаа сонирхолтой өстэй чи уйдаж байгаа шүү. Үгүй ээ би яг үнэндээ уйдаа те. Би чамтай эхний өдөр байгаа ч би одоо уйдаж эхэлж байна. Үгүй уйдаас нь миний буруу юм уу? За чи. Тийм л юм да. Ой за болж гинөө ханаа бай. Ер нь жоохон байхдаа тохиролцоо явахгүй бол айгүй эвгүй юм биш. Чи хүн авчиж байгаа. Зүгээр асуудал шүү дээ. Ямар асуудал. Яг зүгээр л дээ яг зүгээр л дээ. Гэхдээ зүгээр чи ханууд байгаа юм уу? Үгүй чи юу гэхээр ямар заваа. Чи ханууд. Болно өгшөө юу вэ? За одоо болно өгшөө. Үсээ ятах юм бол муухай. Харин яг уу нэг жоохон янзлгүй яг. Яг угаасаа байгаа л да. Үсээ угаачаад гараад ирүү яа. Гоё. Гоё юм ээ. Үсээ суулгахгүй шүү дээ. Биш утсаа авчт юм лөө. Юу авчт юм? Утсаа авчт юм лөө. За уц муцаар явах. За уучлаарай. Хаашаа суух юм? Ийш суух. За. Ийш суух. Ану бичлэг явж шít. Хоёр нэг юугүй. Юу ч болоогүй юм. Би тийм бодоо. Микрофоны жоо ингэсгээ зүүч юмыг яаж гэдэг. Оноо засч. Эвгүй гэдэг нь юу гэсэн юм? Чи яа юу Яа юу нь юу яаж мэдэхгүй зүгээр ойлгомжгүй. За Уранзаяа манай Кай хоёр хамт амьдарч байгаа гэхлээр надад сонин санагдлаа. Тэр нэг газар маа. Reality show гэж ингэж хийдэг болсон тий одоо шууд бичээд. Одоо харин ер нь тийм тавилтгүй зүгээр сайхан. Гэхдээ би бас Кайг саяхан мэдсэн. Юу гэж? Наа. Надтай хамт байна гэдгийг би тэгээд би уг нь надаас ингээд ийм байна. Хүрээд иргээд ингээд ийм зочин гоё эмэгтэй байгаа майгаа энэ зэрэг намайг молгодоод. Reality show. Тийм тэгээд одоо тэгээ хэд хоног байх юм? Шөнө өдөржингөө зураг аваад. Тийм. Өдөржин шөнөжин. Гоё болох юм. Дандаа ажил. Ажил дандаа ажил хийнэ. Хөсөө гартал ажил хийнэ. Хөсөө. За одоо яах юм? Одоо яах вэ? Зүгээр ингээд яриад болов уу? Үгүй одоо яасан ч болно. Юу чи ярилцлагын шоу хийчих байсан та нар тэхийн оронд ярих. Би тэгэл одоо ингэ ярилцлагын шоу боллоо. Хамаагүй. Идэх юм байна. Чи би за хамаагүй. Идэх юм байна. Идэх юм үгүй шүү дээ. Юу хий? Жоохон юм үзсэн шүү. Үгүй одоо яа тийм үний би өлсөөд явж байна нэрээ үнэнгөөс. Нүлэний нагш нагшуул идэхгүй. No no no. No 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 no. Үгүй хагарлаа шүү дээ наа чи. Юу юу. Golden Plum. Сайн ойлгохгүй. Одоо тэгээд хоёр яах юм? Энд ингэж байгаа юм. Хоол ундыг яах юм? Хоол унд. Хоол ундын тэгэл мэдэхгүй. За чи инфлюенсер хүн чамд үнэгүй хоол ирэх. Тэр яах юм гэдэг байхгүй. Яг баларсан уу байна. Энэний хоолноос идэв. Чи болохгүй бол нөгөө стрим компьютер газар тавьчихгүй. Тэгээд нэг жижигхэн CEO-гээс нэг жоохон юм салгах байлгүй дээ. Нэг хот дог модог нэг мөнгө хандуулах байл хүмүүс. Дашрамд үзчихвэл хайд хоол өгөх юм. Надад хоол хүмүүс ах юм бол надад яг одоо мөнгө. Чи нэг хаан банкныхын дансыг тавиад donation хийдэг. Энэ гарч байгаа дансны дугаараар та бүхэн маань мөнгө олоод найз шүнсээ. Гэхдээ ямар ч Хэр стресс чи нэр гайгүй юу? Би чи ер нь Чиний ажил амьдрал яаж юм? Миний дажгүй дээ. Тэгэл би жоохон ажилтай байгаа. Ер нь бол ажлын талаар жоохон ярья л та. Тэгэл бас сонирхолтой байж магадгүй. Хүмүүст бол ямар сонирхолгүй шүү дээ. Худлаа. Зүгээр реклам хийх гээд. Сая рекламны 5 минут. За сая нөгөө бид хэд кино хийлээ чамс. Ситком хийсэн 10 ангитай. Тэгээд тэрнийхээ реклам гэл өнөөдөр өглөө нөгөө зураг аваад дууссан бид хэд. За. Тэгээд тэрнийхээ постер мостерын зургийг авахуулаад тэгээд нөгөө маркетингийн ажил төлөвлөгөө мөлөвлөгөөг нь өнөөдөр очиж Хаган фильмстэй нэг тэнэг кино гэх нэртэй кино хийсэн байгаа. Тэнэг кино. Зүүн буус дээр. Нэрнийх санааг хэн өгсөн? А? Нэрнийх санааг Би. Би манай кино хийдэг хүн биш учраас тэнэг л кино хийж байгаа. Ер нь бол mastermind-ыг бол ер нь бол та өөрөө гаргасан те. Үгүй зүгээр санааг зүгээр тэнэг кино гэдэг нэртэй өгье гээл тэгэл өөр өөр ганц хоёр нэрүүд явж ирсэн мангар кино. Жишээ нь ямар нэр? Мангар кино, балаа кино. Тэгэл тэнэг дээр нь буусан. Манай шоуны нэр чинь дими шүү. Дими юм. А дими. А тийм шүү дээ. Дими реалити шоу юм уу? Ажил гэж тэр кино шүү дээ. Тэр чинь хэзээ цацагдах юм. Тэр кино одоо 2 сарын 2-наас цацагдана. За ханах. Манай Дими реалити юм шиг шоунд бас зочноор уригдаж орсон шүү дээ, тий. Тэгсэн. Яана хэзээ гарах юм? За тэр одоо бас хийгдээд дууссан удахгүй гарах гээд одоо хүлээгдэж байгаа үзэгчдийн хүртэл болох гээд. Тэгээ манай ерөнхий ивээн тэтгэгч Богд банкнаас танд бас өргөдөн оролцсонд баярлалаа гэдэг энэхүү гарын бэлгийг бас Volume Plus болон манай ерөнхий ивээн тэтгэгч нар ингээд бэлэглэж байгаа. За баярлалаа. Тэр буруу дими шоу болсон байлээ шүү. Дими юм ярьсан. Буруу юу? <laughs> Дими юм ярьсан. За баярлалаа. За баярлалаа. За. Зүгээр чи нэ тайзны гарыг бодож тайзан санаж миний найз байж. Чи нэрээ нөгөө нэг Чи Уг нь нөгөө та нар чи комедиан хүн шүү дээ нэрээ. Айз байзаа одоо мартсан зүгээр юм шиг нөө мэд. Одоо зүгээр нэг хоол моол рекламдаг хүн болд юм уу яа тий. Хоёр дахь ковид үед бүр хэцүү болоод ингээл өөр контент мэд хийж байгаа юм шүү. Энд тэтгэж байгаа юм уу танд? Харин одоо энэ ч байсан SMS-тэй баярлалаа. Ямар компани энд тэтгэж байгаа? Ерөнхий ивээн тэтгэгч Итгэл түгээн Богд банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plum. Хамтран ажиллагч Amaze Design. Манай нөгөө volume-ийн хамгийн ингээд нэвтрүүлэг дээр хамгийн чиртэй хоолойтой гэсэн чинь 100% хануу гэж ярьсан. Яалч хүн юм байна. Чи жоохон сайн сууч л та. Хамгийн чин чиртэй хоолойтой. Хант түмэн. Yes. Чулуунбат овогтой хант түмэн. Хай өндөр айгу. Харин наа чи юу юу. Чи яг яас усанд орсон юм ороогүй. Цогцох гээд байна. Ууцсан юм. Гүү зүгээр л шүү дээ яа. Биш. Чи нэр манай Байна. хамгийн хамгийн гэж. Би тэр хамгийн хамгийн Сайн уу минь. Мань яг зураг авалтаа дуусаад байна залуу. Анзаарч марцсан. Чи харин тийм шүү дээ. Тэгээд яасан гэж. Хамгийн За маань явж. Аа нөгөө нэг асуулт асуудаг. Ороогүй. Дууссан. Тэр дээр Мөрөөдсөн. Энэ чинь хонох юм биш. Би ер нь тэр асуултыг юу яадаг шүү дээ амар хогийн Мин асуултууд уу тэр нэг. За тийм. Хоёрын танилцчихсан хүмүүсээс чинь заяа Хамгийн хамгийн тэнэг хүн юм байсан. хануу. Хамгийн тэнэг хүн. Танилцчихсан хүмүүсээс эхэлж одоо зүүн зүүн. Яг зүгээр Танилцсан гэхэлэр танил. Олонний танил мэл лүү. За бодъё л доо өөр хэн байж вэ? Тэнэг. Чи байна. Шууд тэнэг юм ярьж байсан. Тэнгис бай 168. Тэнгис чи айгуу дажгүй залуу шүү дээ. Volume Plus тууч маркетинг байсан шүү дээ. Тийм. Тэгэл Тэгээд тэнэг юм уу чи үнэхээр тэд найзаа тэнэг. Тэнэг чи хааш чинь жоохон илий гэж үү. Балаа шүү. <laughs> Хөлөндөө хийтэй хөнгөн сникерстэй усан цагаан үдээсэн цэвэр өмссөн гутлын тоос бүү дараг орхи пүүз олон байг хулих пүүз холуур байг. За би чамаас нэг юм асуу. Чи яг юу хийдэг? Би юу? Би ч одоо 4 5 ажил хийж штэ. Тэр яг алийг хийдэг? Бүгдийг хийж. Чи тийм яаж амар менеж хийдэг? А Би одоо анагууд хоёрыг яг юу хийдгийг мэддэггүй. Үгүй. Үгүй ингэдэг за би чамд ажил. Нэг болохоор тэнд л би ингээ амар ажил яаж тэнд очиад ингээ Аа тэр чинь юу байхгүй. Миний ажил чинь яг нөгөө нэг хуруугаа дараад PR юм уу? Сараар тийм. Ер нь PR тий. Тийм шүү дээ. PR marketing specialist. Тийм. Something like that. Specialist. Тийм, ер нь бол. Тийм, ер нь юу байхгүй одоогоор Event бол event хий. Party бол party. Тэр чинь ингээ манай Spark ажиллах уу? А за, Spark-ын тусдаа. Spark дээр тийм, Spark Тэр одоо яг хэр их ямар клипний зураг авалт хийж чинь, ямар event хийх үү, ямар артист дуулгах уу, ямар меню гаргах уу, яаж одоо тэр тэндээ хүмүүсээ татах уу гэдэг тийм ажил хийдэг байхгүй. За, volume-доо бол нөгөө нэг захирлаа юм, хазирлаа юм. Хоёр за дараа. За, Strawberry гээд нэг гэр ахуйн толгой. Уучлаарай, реклам болохгүй шүү, жоохон бага шүү. Тэгээ одоо дээрэс нь дээр мастик гэх юм эмнэлэг байна. Аа. Тэгээд Diaper Care ингээд одоо гоёл чимэглэлийн брэнд байна. Нөгөө Instagram-ийнхаа инфлюенсийн ажлыг давхар татаад ороод ирлээ тий сая. Хануг ер нь айгүй чихэн чиртэй хоолойтой хүн гэж боддог байсан. Тэгээ яг л үнэн л юм билээ дээ. Хануг хай хоёр хамт инээхлээрээ бүр айгүй хэцүү юм билээ дээ. Нэг юм энийг одоо юуны судас гэх вэ? Энэ судас бүр ингээд лугшаад өвдөөд толгоо өвдөөд тэгээд бас аймар их инээгээд бүр энэ хажуу тийшээ цанхны хавиар таталт өгөө тэгээд сургуусны будгаа буутал нь одоо инээсэн байдаг. Тэгээ Ханутай байхад бол маш хөгжилтэй байсан. Тэгээ Хану бас эвгүй эвгүй сэдэв асуусан. Тэгээ бид тэр бас эвгүй эвгүй болтоод эвтэйхэн гарсан байхаа гэж. Гурвуулаа ингээд энд бизнесэнд дампуурсан талаар, энд цалингаа асуусан талаар, энд ингээ юу ч бүтэж байгаа юм байхгүй. Үсээ засуулж чадахгүй явж байгаа хүн ингээд. Хоёулаа яаж танилцчихсан юм бэ? Танилцаагүй шүү дээ. Хоёулаа сайн Хану. танилцаад. За, старт бисер Тэр нөгөө fucking нөгөө нэг юм чимээгүй намын санд ингээ болж байгаа шүү дээ. Fuck. Хамгийн аймар шиг төсөн Төөгөө. Тэр бүр аймар тэр бичлэг мичлэг надад байгаа. Энийг ингээд энэ ингээд бүр амыг барьсан зөө. Одоо энэ хоёр аймар. Тийм хүмүүстэй Тийм түрлэг. Тэгээд намайг ганаах ингээд зураг авчихсан чинь. Хану деталь аваа ахиад буцлага ахиад буцлага гэд. Би нөгөө ус буцлах чи дараад байдаг, дараад байдаг. Уур нь яваад байдаг, халбан дотроо буцлаад байдаг, буцлаад байдаг гэсэн Төөгөө одоо болж байгаа гэж гэсэн байхгүй. Халбануу дотроо бүгд тэр ингэ. Одоо наадах чинь намайг гэж ярьдаг шүү дээ. Одоо та нар байхгүй шүү дээ. Батарей матарей камера байгаагүй гэж ярьдаг шүү дээ. Одоо зөвхөн хамт хүмүүс ирсэн. Энэ муу болгооч гээд намайг. Яагаад ч Би аймар би яг хөө зөв нөгөө voice үеэр хөтөлж байхдаа нэг юм бор зүрх байхлаар харж байсан. Гэхдээ яг бор зүрх үү. Энэ тэгээд энэ чинь одоо бас давуу талтай болчиход байгаа маа нөгөө цам цамцаа ингээ угаахгүй. Энээс хойш тэг ер нь жоохон айдастай болчихсон тий. Яа. Яа. Jackass. Юу болоод байгаа Төөгөө яасан? Ой. Зүгээр зүгээр. Нүү нэг RX-тэй нүү шийтгүүлэх тэр карт байдаг шүү дээ. Тэр нь одоо юу тавилттай юу? Одоо тэр их шийтгүүлээд авч. Тавилттай биш тий. Тэгээ сүүл рүүгээ энэ минь аймар санаа муутай хумсаараа тэмдэг тавьж. Тэгээд нэг юм дээр нэг санаагаа нэг тэмдэг тавьж байгаа. Тэгээд хольж байгаа шүү та нар мэдээ. Тэгээд сонсогч найруулагч продюсерс production мэдсэн. Тэгээд ингээд тэмдэг тавьсан шүү. Бүгд Тэгээ би бүр ингээд яана яана яах вэ? Яасан хөгжилтэй байгаа юм. Хамгийн аймар шийтгэл нь Төөгөө л байсан тийм. Үгүй хамгийн аймар шийтгэл чинь юм уух шийтгэл ах нөгөө миксер жоо. Тэр бүргээр блендер Аюу сүртэй юм. Зөндөө л хүмүүс гоё уусан шүү дээ. Тийм үү? Би ер нь юм жоохон гаж ааштай хүн. Үгүй чи Юу ч өөрийгөө муухай ааштай ер нь бол жоохон муухай жоохон чи бол ер нь нормал бол хоёр хоёлаа биш. Зүгээр тэр инээж инээж ёо. Чи бол нормал. Би бол нормал шүү дээ. За, чи бол нормал биш. Биш. Би зүгээр эрүүл саруул Би тийм. байна. Кая бол гоц. Чи цоо эрүүл бол биш. Би мэдэж Үгүй үгүй. Тийм байх. Наа чи бол цоо эрүүл хүн биш шүү. Би аймар шүү. Өө миний Шөнө орой унтахдаа болгоомжтой. Наа чи шөнө гítэж магадгүй. Эртний шиг одоо X рүүгээ залах гэдэг. Андаа. За гайгүй л гэж. Хануу чам зөвлөгөө өгсөн эмэгтэй хүнтэй хоёулахнаа байх чам байна гэж зөвлөгөө өгсөн үү? Тийм нэг юм яриадсан single болсон юмсан секс л гэдэг л та. Тэгээ чи яах юм секс тийм үү? Бодож байна. Бодож байна. Одоо улаан цай ингээд камер дээр зураглаач нар байж байхад ингээд гिजээд юм биш. Тэгээ шүн нэрээ гэтвэл яад юм бол. Тэр хүний амьдрал гэдэг чинь тэгэл юу ч тохиож болно. Яагаас алдсан бэ хэлнэ шүү дээ тэгээд. Тэгэл Хэний буруу юм? Хэний буруу юм? Миний буруу. Тэгээ иршүүдийг яаж бодсон буруу? Би одоо сүүлд заяа. Би ингээд зүгээр аймар жишээ шүү заяа. Аймар сонин юм дээр миний буруу болсон заяа. Би одоо эхнэртэй ярихгүй гэдээ амласан байсан. Тэгтээ ярьлаа. Ингэсэн заяа. Би KFC рүү орлоо. Одоо реклам болчихлоо за одоо. Юм авлаа. Тэгсэн чинь эхнэр залгаж байгаа. Оочирлоо гэж байгаа шүү дээ. Болов гэж. Тэгсэн чинь эхнэр залгаж байгаа. Хөө эхнэр чинь гадаа энэ гудамжны хүн тамлаа гай гадаа байна хурдлаач ирээч гэж тэгж байгаа. Би гараад ирж байгаа. Хөө яах гэдэг юм бэ? Яваач одоо. Загнаж байгаа ш тэр хүн. Зүмэндөө 300 сас гэж. Аа мөнгө авахгүй явж байгаа наад эхнэр уурлаад байна. Яв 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 гэж ингэж байгаа. Тэгсэн чинь буцаад ороод нөгөө юм авчаад машинд сууж хурдлахгүй. Чиний буруу гэнэ. Гудамжны хүн манай эхнэрийг машиндаа сууж байхад нөгөө одоо ингэж 300 төгрөг өгчөөч гэсэн миний буруу. Яг бол би Чи хоол KFC идэхчихсэн болохоор би миний гиз үзсэн болохоор чиний буруу. Яаж. Тэгээ яг тэрнтэй л адилхан гэсэн үг чиний сал тийм дээ. Тэр тэгэл. Ойлгомжтой. Энэ гаргах чинь чи гэхдээ cool X дээ юу? X байгаа. За. Баярлалаа. За тэгээ хамгийн cool бүгдээ минь дүрж байна. Тэгээ манай X-үүдээс хэн ч үзэхгүй зөө нэр шүү. Хэн ч одоо юу гэдэг намайг хараад юу ч амьдралын хамгийн том алдаа цуцаар гарч байгаа. Яа. Хамгийн том алдаа. Тэгээ надтай суусан бол ингэж амьдрахгүй. Хоёулангийнх үзэлгүй ш. За үсээ засуулж чадахгүй байгаа юу үсээ. Ёстой маазарсан юм болж байна. Хөөй. Хөөе хоол ичиж тэр нүү яа хоол яа. Чи юм уу Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хүн төрөлхтөн би бол хамгийн түрүүнд Жолооч нар би болсон гэж. Хамгийн түрүүнд Манайхаа тэр нэг скетч үзсэн үү? Ямар. Амрагийн үеийн шоу би тэгээд бүкс долоод хүмүүсийн талаар үзээч тэрийг тасархай. За сайн байцгаана уу? Намайг Хэнүү гэдэг. Би BD сургалтын төвийн захирал багш байна. Ой! И юу сахлаа ой? Чи наа сахлаа аваач. Чи дагаж энэ бүксийг хатгах штэ надад чинь. Эсвэл зай. Дараасаар дурак наад мадаа ав гэж хэлдэг үстэй. Үгүй чи юунд нь маяглалт юм бэ? Бидний амьдралд л хэрэгтэй штэ. Би шүүп мөп өмсмөр. Тэгээд манайхны одоо Эд яасан бэ? Цагаан маань болцсон жоохон. Энэ жоохон юм. Чи ч хамгийн том бие чинь. Жоохон бие мөн. Ямар дундаа унсан бэ? Яатсан бэ? Яагаад юм бэ? Би мөө нэг. Аа яасан бэ? Яагаад юм бэ? Энэ зэгдээ манай шүү дээ. Пастел дээр ивент хийгээд бүшсэн. Жоохон бүш мүш. Бүшсэн. Жоохон бүш мүш жоохон галзуу байсан байхгүй. Бүшсэн гинэ. Тэгээд яасан чинь жоохон тийм жоохон байна гинэ. Бид нар тэгээд шингэн юм сайн ууж. Энэ үзмийн сүсэл уу за? Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plum. Ханаа нэр хүүхэд байхдаа ямар хүүхэд байсан бэ? Хүүхэд байхдаа ямар хүүхэд байсан бэ? Хүүхэд байхдаа хүүхэд л байж шүү дээ. Юу хүүхэд байхдаа хүүхэд л байсан мэт дээ. Хүүхэд. Тэгээд яг ямар шуухан ааш лаатай хүүхэд байсан бэ? Муу сурдаг. Хэзээ юм аа. Хэзээ тийм байна. Манай багш угаасаа мэддэг гэсэн орж ирэл хамгийн. За хамт хүмүүс хажууд миний хажууд суудаг Батуй гэдэг залуу байдаг. Одоо бас жоохон дэвш мшээ улс төр хийж байгаа. Хай Батуйг хоёр. Батуйг хоёр. Та хоёр яагаад э авд юм бэ? Улаан 0 юм байж. Байнаасаа хөдлөөгүй уусны чинь үнэлээ ди гаргая заа юу. Баярлалаа багш аа. Тэгээд байрнаас хөдлөхгүй болж байгаа юм. Нэг хуулж Аймар адвайс байгаа хоёр ширээний цаад харж мараад. Багш нар угаасаа тэгэл багш нар аймар байх гэсэн бидний хараад нэр сэтгэл байлаа гэж. Би хуулж байгаа нэг л удаа баригдчих. Бид ингэж Би ер нь аягүй сайн хуулдаг байсан тэгээ баригддаг байсан байхгүй. Тэгээ нэг л удаа баригдчих. Охидууд яагаад муу сурдаг юм? Муу сурдаг байсан хүлээн зөвшөөрдөг. Би юундаа Зөвшөөрөх. жоохон муу. Юу дээ? Би хий физикт бол нэр угаасаа аягүй. Би математикт аймар сайн дуртай болж ш. Тэгээд Муу байсан. Бүжиглэл болоод. Чи ер нь муу сурдаг. Тийм ба. Манай аймар сайн сурдаг байсан. Тийм. Манай аймар сайн ингэж Чи ангийн атаман байсан юм уу? Үгүй. Хойж зүг. Тэгээ ангиар анги бөл хийдэг. Манай нөгөө хөтлөгч залуу Бобби биш үү? Аа санал. Бобби нэг аягүй гоё юм ярьж өгöd. Бобби нөгөө өөрийнхөө аав нь ингээд дандаа юу аймагуудыг хийж явдаг тийм аягүй том ажил хийдэг байсан юм л. Тэгээд ингээд аягүй хичээд нөгөө сургууль сольдог. Тэгээд Боббид ингээд бүр ерөөсөө ингээд сургуулиа солиод тахлаар аймар хэцүү болоод. Тэгээ аав нь арга зааж өгсөн мэл миний хүү ингээд ерөөсөө өөрөө бүр ингээд сургууль шилжингүүт л очиод за танаа ингээд атаман хий ингээд атамантаа нь үзээл хоёрдугаар атаман болдог. Тэгээд нэг гайгүй арга сурчаа явжсан чинь нэг аймаг дээр очиод үзсэн юм байл. Тэгээд атаман чи ингээд гэсэн чинь гож өрөө заацсан нөгөө анги. Тэгээ ангийн гож өрөө гож. Тэгээд малаа гинэ. Харилцагч та. Мастер багцыг 100%, Prime багцыг 70% хөнгөлөлттэй үнээр аваарай. Хоолнд. За, сайхан залаа. За, одоо юу аа заяа. Тоглоомын хэсэг миний даалгавар байна. Тэгээд энэ нөгөө нэг цоо шинэ шүү за. Энийг мэднэ шүү дээ. Ой! Наш юу юм бэ? Амт хэлэгчээ. Яг жоохон мазарч байгаа. Яг чи яг нэ. Амдаа. Амдаа. Баж. Хану Кай хоёр хамт инээхлээрээ бүр аюу хэцүү юм лээ. Тэгээд Хөөй! Аймар шижиг харагдчих. Ямар муухай инээд юм бэ те. Хоёулаа нийт Гэж энийг. Энийг яаж. Манай хоёр өгч. Хөөй! За, яг Чи. Үгүй, би яаж хийдгийг мэдэхгүй. Би за, би нэг юу. Бид хоёр хийх юм уу? Чи өөрөө хийх юм уу? Энэ Hollywood smile хийсэн хүмүүс дуугаа бай. Хар. Би ингэсэн, за, үнэн хэлье. Би ингээд зүүчтэй. Миний урд талын 10 шат имплант байхгүй. Имплант аа? Тийм. Хөөх чи цөм цохиулсан. Бүрээсээ. Гай. Тэгсэн чинь имплант чи ингээд суурлууд юм. Захын хэдийн нөгөө бүрэн цовоор наагаад голын дөрөв түр цав гэж жоохон эмчилгээ байсан. Шар цав маа. Хөөй! Үлдчихлээ гэд. Би дүүн шүдээ сайн угааж байгаараа би дүүн. Чи тэгвэл шүдээ сайн угааш өглөө орой өдөр хоол идээд тамаа болохгүй. Чи самар цөмж болохгүй. Чи тэгвэл ахмөлжиж болохгүй. Ааруул хийж болохгүй. Байж. Чи тэгвэл нь штэ ядаж хамт зүгээ байж идэх үү? Би тэгээд хоёртой юм. Алим хазаж болохгүй мó? Болохгүй. Чи тэгвэл зүгээрээ. Зүү хамт зүү. Энэ бол асуудалгүй л дээ. За, би тэгвэл зүүхээс өмнө хоёр дүрмээ хэлчихье. Тэгээд ойлгомжтой алим таад байдаг шүү. За, ойлгомжтой. Га шийтгэл штэ. Аа? Алин ажлаасаа чадаа гэж шийтгэл. Чи угаасаа чадахгүй шүү дээ. Чи идэхгүй тэгээ бид хоёр идэ шийтгэдэг чи. Даварцсан юм байж аа. Галзуур хой. Миний талаар шүү. Урьж атсан дээр шийтгэх нь ямар даварцсан юм бэ? Ба явлаа. Чам бэлэг өгнө шүү дээ чи. Юу бэлэг бэлэг би яах. Юу юм? Тэгэхээр чи идээч. Идээд ирсэн ч бас нууч. Ямар муухай харагдаж байна. Ястаа хэцүү. Ойлоо. Хай цаас яа. Яа. Тэгээ нэг энэ яагаад наашаа гарч ирээд байгаа юм тэр ойлгохгүй. Онгоод баяртай. Тэр инээдтэй билээ, гоё билээ. Яг тэр нөгөө юугаа яриад амаа амдаа байгаа юмнуудаа би нөгөө хараад яриул илүү бас илүү сонирхолтой. Өөр үгнүүд хэлдэг ч юм уу те. Ангидсан чигээрээ ингээд ярьж маривал. Хаана тагна хаана. Чи яагаад наашаа энэ чи та энэ ханаа алхах. Оо, энэ унаад ирсэн юм биш үү? Болио болио тэр юу ингээ юм яригдах. Hey. Энэ аягүй хэцүү байна. Яг энэ ханаа ойлгохгүй. Ой, бүгдээрээ аваад руу ороод энэ яг юу байх бол бол За. Дараа нь ингэж шийдгээр яа. Аа, Энэ шүдний эмнэлгнүүд дээр гэдэг юм те. А шийд. Хэзээ шийдээ яваач. Аа. Хэцүү нэг идээс гэж. Ашиг би зүгээр нэвтрүүлгийн гарахаас өмнө одоо маргааш цацагдах юм хэзээ цацагдах юм. Бүх хүмүүсээ оруулчаа цацаарай. Тэгэхгүй ирэх хүн байхгүй юм шүү. Зүгээр хүн цацсан дээ шийдэх. Дэ болохоор зодон шүү адан шүү шийдэх. Ээ тийс л энийг хэршээсэн. Нээрээ хэцүү байна. Одоо Ерөнхий ивээн тэтгэгч Итгэл түгээн Богд банк. Оо! Oh my God. Нөгөө барддаг уу? Өө одоо миний чих Нөгөө чамд одоо шийтгэл мэтгэл гэж юм нөлөөлөхгүй шүү дээ манай. Энэ дээр амар энэ чинь нөө чи одоо миний шиг тэнгэр гаргаж шүү балбар болохгүй шүү. Зүгээр. Жоох зөөлхөн нэр. Энэ жоох аюултай шүү. Үзээ та. Одоо нэг үсттэй зүгээр. Нэг нь надад үз. Яа амар шүү. Нэг урай. Бүр 50 гинэ. Мэн цохиогүй. Чи нэг үзлээ. Аа. Яа. Яа. Хөөй! Би зогоогүй шүү дээ сая. Би бас зогоогүй шүү дээ. Энэ анийн маньяк байхгүй. Тэр нэг чимээгүй номоос давсан шүү дээ. Golden Plum. Юу байхгүй юу? Ер нь тэгээд төгшөө. Ер нь 8 А биш, буруу тал руу чи одоо телевизийн хүн байж шээ. Тийм шүү дээ. За энэ байж дахиад энэ яасан. Үл мэдэх цэцэгхэн одгон ах эгч нартаа баярлалаа. Байж чи. Golden Plum-ын ах эгч нартаа баярлалаа. Аа, чацархан нүдэл бол. За манай Golden Plum-ийн гоё чацархан бас үзэмний шүүс юм уу? Аа, энэ бас дархлаа дэмжих юм чинь. Аа. Алтан гурлаа. Аа. Мэдэхгүй чи. Хэдэн төгрөг өгсөн? Гайгүй хэлэхгүй шүү дээ. Энийг ярих гайгүй болвол оруулах. А за гайгүй бол ингээ гараж ирээ. Гайгүй бол буцаад шууд авах гэж. Гайгүй гайгүй. Аа ядаргаад. За баярлалаа. Зүгээр зүгээр. Тэгээд хоёр бас муухай нөө. Яасан. Би тэгээ шийтгэчээд Тэнгэр хаглаа найруулад бэлэг өгч шүү. Гоё эко тор мортой өгч шүү. Манай нэг тор батсан санаж гинөө. Ноднин жилийн 4 сарын 1-нд. Байгаа ш нэрээ. Надад байгаа ш. Биш биш. Тэр санаж байгаа юу? Юу яасан? 0.5 мм-ээс юу тор мор заруулахгүй маруулахгүй байх. Аа. Сүртэй сүртэй. Тийм залуу шиг юм. Хувь нь манах шүү нэ. Хувь нь манайхаа өгшөө. Хувь нь авчи. Хувь нь манах шүү өгшөө. Үү тийм үү? Манах шүү өгшөө. Хувь нь за. Яах гэдэг. Мэдээгүй шүү. Ер нь дэмий амьдралд ер нь юу дэмий гэж боддог вэ? Яг өнөөдрийн байдлаар бол гэр бүлээс харилцаа хавьталтууд дэмий. Тийм. Одоо бид хоёртой хавьтал хийж шүү Яг дээ. Яг Хөөе, сошиалд хамгийн дэмий зүйл юу вэ? Хүнтэй хэрэлдэх хамгийн л. Тэг чи тэгэхдээ байнга хэрэлддэг. Үгүй шүү дээ. Тийм шүү дээ. Би энэтэй хэрэлддэг байна. За. Үгүй чи чинь сториогоороо дандаа хүн амьтанд тавлж тийм. Хэнийг би за над би хэнтэй хэрэлдсэн жишээ. Том хэл. За бодоод хай. Хэрэлдэх. Хэрэлдээд ир би. Хэрүүл үүддэг тэгвэл. Гүү. Секси хэд юу тийм бэ? Секси гэж юу? Худлаа тавих тийм ээ. За за. Яна. Яг үнэ. За миний хөш арай. Хөөй! Яа яа. Хөөй! Яа ямар басан дахиад явсан чадна. За солиорч одоо өстө гай болно. Гоё шүү дээ. Одоо мань явъя өгш. Ээж видео мэн хоноо Одоо юу хэлүүгээ явахгүй. Мань өөрийнхөө 30 м тэрэг авдраад явахгүй айгүй хэцүү байна. Йоо. Дараа нь гай болоо бөөн загнуудаа энэ гач юм дандаа ингэж юм байна. Өө, сайн бүр яасан гоё явж байгаа тийм. Явчих маань. Аа, Явахгүй явахгүй. Амраа бүр гоё яриа. Өөр дэмий асуултууд асуух гэдэг шүү дээ. Та хоёр бол амраад баг хоносон зүгээр шүү зөө. Аймар гоё. Дэмий асуу ингээд. Тэр барьж гэдэг. Хүнээс асууж байсан хамгийн дэмий асуулт. Чи ер нь дэмий, чи ер нь Би ер нь дандаа дэмий мэд штэ. Биш комеди хийх чинь хамгийн дэмий зүйл юм. Аа? Комеди хийж чинь хамгийн дэмий зүйл байсан. Комеди хийхэд бол хамгийн дэмий зүйл бол ярьсан юм ахиж ярих дэмий. Гэхдээ байнга тэгж ярьдаг штэ. Тэгвэл штэ мөнгө олоход хамгийн дэмий зүйл юу вэ гэж мөнгө олох дэмий вэ? Тэгэл одоо би бол сүүл рүүгээ одоо тэгэл тэрийг бол зүгээр хаячихсан зүгээр юм шин. Яг Хаячихсан. Мэдэхгүй одоо яг мөнгө олоход юу дэмий вэ? Авилга мавилга тиймэрхүү муу мухай юм дэмий хулгай мулгай. Тийм л зүгээр. Тэгээ бусд маягаар бол Шоудахад юу дэмий вэ? Шоудахад мөнгөгүй байх тийм ээ. Мөнгөгүй шоудаад гэдэг хүмүүс нэг албатай юм шиг. Live хийхэд юу дэмий вэ? Live хийхэд юм шиг те. Юм рекламдах тийм ээ. Зүгээр л хийж байгаа. Нэг ядаргаатай юм. За ингээ би тэнд ирчээд явж энэ гоё дэлгүүр байна гэх. Мөнгө авчаад улаан цаа тэр шал тийм биш үү. Ялангуяа чамд хэлж. Би тэгж нэг live хийдэг. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Шарцсан үед юу дэмий вэ? Гэ асуучлаа. Асууч. Би за би асууна надаас байж. Шарцсан үед юу дэмий вэ? Дэмий гэртээ хэвтэх тийм ээ. Босоод явсан зүгээр. Тэр хэвтэл баймаар санагдав. За яг тэр зарааг алдаг өөр янз янзын аргууд байгаа л да. Залхаа жаал. Хоол идэж явах юу дэмий вэ? Хоол идэж явах. Хоолоо муулах тийм ээ. Тийм биш. Бийцэж явах юу дэмий вэ? Бийцэж явах гаруц тийм ээ. Ядаргаатай юм. Усанд ороход юу дэмий вэ? Усанд ороход баас хүрэх тийм ээ. Ядаргаа. Бодёо. Шат энийг наа чи бүр утгаалаа. Тэгээ машин барихад юу дэмий гэж байна? Машин барьж явах бензин дуусах тийм ээ. Тийш явуулахгүй бас. Машин барьж явахад бас хажуу талд эхнэр суугаад янз бүрээр ярьж дарамтлах тийм ээ. Аймар ядаргаатай тийм ч те. Ер нь эхнэр надад тойроод яваач гэх. Найз нь эхнэртэй байж үздэг юм мэдэхгүй. Гар хангалга хийхэд юу дэмий вэ? Гар хангалга хийхэд бусдын үйлдэл тийм ээ. Бусдын юу? Бусдын янз бүрийн үйлдэл тийм ээ ингээд хол байж байгаа. Гарсан ч гараагүй юм шиг сонссон сонсоогүй юм шиг явах. Тэ? Чи сайн мэдж байгаа. Би ойлгосон бол. За яах вэ? Яа, за хаста халууцж шүү. Та хоёр нээрээс онцгүй маа. Шал тэнэг юмныхаа хамгийн эхний дугаарт оруулмаар. Мань нээрэнгээсээ танай нэвтрүүлгээр реклама гаргана шүү зөө. Тохирсондоо шүү за. Үгүй юу. Хариутай бол бариутай шүү шүү. Чи манийга мяачих бол мань танай нэвтрүүлгээр ямар нэг юм гаргадаг. Манай киноны реклам болимсаар гаргах. Болимсаар. Чи үнэхээр чадвартай тийм Тийм байна. Ядаргаатай сүртэй байдаг олон яах гэдэг юм. Сүртэй яах гэж. Амар байгаа штэ энэ микрофон дуу бичиж байгаа хүнд амар байгаа штэ. Ашгүй амар юм батарей дууссан ч амар юм гэж бодож. Амар ядаргаатай. За одоо та нэвтрүүлэг арай гайгүй болчих шиг. Сая үнэхээр шалбааг болж. Хамтран ажиллагч Amaze Design. Тэгээ ер нь тэгээ энэ контентыг юу гэж бодож байна те? Месс. Гэхдээ яг хуу тэгээд нөгөө хүнийг бас нөгөө ярьж байгаа юмар нь ч юм уу нөгөө дүгнж мөнгө биш хүмүүс хараал те янз бүрээр тэгэл дүгнээрээ. Ядаргаатай те. Тэгээ манай Кай өөр залуу шүү. Энэ 10 хоногт юу ч болохгүй. Би итгэлтэй байна. Би итгэлтэй. Би яг одоо цүнхнээсээ төмөр бандаж гаргаад өгчөөд явлаа. Ядаргаа. Тэнэгтчих. Өөр юу хэлэх вэ? Өөр хэлэх юм байхгүй. Намайг ингэж хэлсэн шүү дээ. Айгуу гоё контент байна, сайн үзэх байхаа гэж хэлсэн шүү дээ. Би ёстой тэгж бодохгүй байгаа гэдэг. Хүн үзэхгүй нээрээ шүү. Зохиолгүй юм айгуу хэцүү байдаг. Чи ингэж хүний сэтгэл санаа унаад. Хэдэн хүн үзвэл гоё. Яг та нар одоо хичээн хүн үзвэл аймар гоё юм. Гахшааж юм. Солиоролтой. Ямар дуу болгоо шүү дээ. Том юутай. Тэгээ одоо тэгээд доод талд нь subtitle тавьчихвал яг гадаад хүмүүс үзээд 10 сая байж магадгүй. Ямар ч тохиолдолд 10 сая хүрэхгүй байхгүй. Миний доод гэхдээ битгий subtitle. Гэтэ ер нь хичнээн яг үзэлт нь хэр явах бол юу гэж бодож байна. Үгүй тэгэл юу шүү дээ. Тэр үед нь л харна шүү дээ. Одоо нэг тэд үднэ. Лаах уу. Чи ч аймар инфлюенсер. Чи ч бүр аймар том. Чи ороод бүр гоё л байхаа. Мань угаасаа намайг үзэх хамуу зочин гээл тэмүүт хүмүүс яа. Ой. Чалдан хаа байна одоо хүчиндэж алаа гэх. Тийм л юм болсон. Нэр яг тийм байна. Хүчиндэж угаасаа тийм. Сүүлд би нөгөө сумьяатай талбай дээр нэг юу ачихгүй. Тэг санаж гинөө. Тэрний дараа ингэ над руу бүр танихгүй аккаунтаас эрэгтэй хүнийгээ хүчиндэж ална гэж. Ингэж байгаа тийм зургнууд явуулсан бүр аймар. Йоо. Йоо нэр гэсэн юм. Нэр ингэсэн. Яасан гинэ? Наа чи нөгөө нэг contemporary энэ урлагийн номер контент contemporary гоё. Гоо бид нар нэг акц хийсэн, акц л акц хийсэн бохгүй. Акц. Тэгээ танихгүй хүнээс яасан юм уу? Танихгүй. Шал өөр аккаунт. Аймар зураг. Эрэгтэй хүнийгээ хүчирхийлж байгаа. Зүг секс хийж байгаа. Би ч айс биш жижигхэн шар залуу биш үү айж байгаа. Би ямар чам шиг амьтан байна. Тэгээд чамайг ааш тийм нэмсэн хүчинд нэгсэн юм нэ. Яг сүрдүүлчих. Тэр бүр cyber bullying хийж байгаа. Та хоёр тэгдэг гэсэн. Чам бол тэгдэг гэсэн. Байнга хараж байгаа. Юу Хараасан угаасаа байнга л муулж. Чи юу ч юм. Тэнэг хүүхэн өөрийгөө нэг царайлаг бод гэж бодсон байгаа. Наа ер нь юу яасан? Монголын контентыг хөтлөн гол энэ одоо захирлын юм захирлаа хийж нэвтрүүлэг хөтлөх тань залуу үед боломж олгож. Нөгөө боломж олохгүй хөтлөөд байгаа юм шиг байхгүй. Цалингаа эмнээд хөтлөөд. Үгүй би яал нөгөө нэг аймар хариуцлагагүй болонгуут л нөгөө нэг алдаа гаргахгүй тулд л өөрөө явж байгаа байхгүй. Хүмүүс нь ирэхгүйсэн юм шиг. Нөхөлтийн контент байхгүй. Хэн Аа? хэн хэлээч. Мэн ирдэггүй юм аа. Наа чи ер нь тэгэл байж. Ажлаа яагаад хийдэг юм бэ? Мөнгө авдаг юм уу? Авдаг үсэ. Аав. Ерөнхий ивээн тэтгэгч Итгэл түгээн Богд банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plum. Хамтран ажиллагч Amaze Design. Зээ тэгээд ийм реалити юм шиг шоуны маань эхний дугаар энэ хүрээд дуусч байна. Ямар ч тач манай хоёр амьдрагч яаж ийгээд 10 хоночих л юм шиг байна. Юутай ч өнөөдрийн хэлсэн хэрэгчтэй хоолыг идүүлчлээ, тоглоомоо тоглуулчлаа, давраад бүр шийтгээд авлаа. Хөгжилтэй ч юм шиг, хөгжилгүй ч юм шиг, сонирхолтой ч юм шиг, сонирхолгүй ч юм шиг, өгөөжтэй ч юм шиг, өгөөжгүй ч юм шиг баахан л чалчлаа. Ер нь тэгээд дими дими юм хийсээр байтал өдөр өнгөрлөө дөө. Маргааш Заяагийн төрсөн өдөр гэж байгаа. Кай гуай яаж хамтрагчаа баярлуул цэнгүүлэх юм байгаа хэн хэнийг урьсан юм бол харж л бай. За тэгээд хосуудын дунд хов жив дими, хоёрын дунд гуравдагч дими, хорвоо дэлхийд худлаа дими, найз нөхдөд атаархал дими, найр наадамд нанжилдаан дими байдаг орчлонд дими л оршиж байснаас дим димэндээ дээс ирчэндээ гэхөө. Өөр нэг дими өдрөөр уулзъя да. Чао. Йох.. Сэтгэл минь бодлоос минь зөрөлдөд.